мастерт сурж байгаа. Тэгээд мастерт сурхаа хийж байгаа Японы компанид бас ажиллаж байгаа. Японочууд нэгдүгээрт одоо хүнд төвөг удахгүй гэдэг юмыг маш сайн хичээдэг болсууд. Монгол хүмүүс ерөнхийдөө миний бас бодлоор ямар нэгэн тийм санаанд ороагүй асуудал гарч ирэх юм бол монгол хүмүүс тэрийг зохицуулахдаа айгүй сайн байхгүй юу? Тэрийг айгүй сайн зохицуулж чаддаг юмны учир олж чаддаг гэх тийм юм мэдрэмжтэй гэх юм уу тийм. Эсвэл Японы улсууд бол яг тийм гинт санаанд ороагүй юм гараад ирэх юм бол яахан мэт болчихдээ. Паникт орчихо. Гэт шалгалтанд бэлдээ сууж байгаа да. Нааш энэ монгол хэлээр хэлсэн бол алж байхгүй юу гэж өөрөө боддог. Миний яг төрөл хэл биш шүү дээ. Тим хэлээр хичээлийн сонсоод тэр зүнд чинь би тэр багшийн ярьж байгаа юм хэдийн үүнийг ойлгох уу? Тэрийг өөрөө тэмдэглэж авчаад өөдхийгөөс үлднийг хэдийн үүнийг гаргаж ирэв гэдэг. Тэгэхээр яг одоо ижлэхэн нэг ангид сууж байгаа Япон хүмүүс бол мэдээж илүү их юм хийх юм шаардлагатай байдаг. Одоо нэгэнт өдөр тутмын амьдралд нь оролцохгүй байгаа учраас яг тэр өдөр тутмын Монголд явж байгаа жижиг асуудал болгон дээр бас нэрээ ороодох шаардлагагүй болов гэж боддог байхгүй юу? Яг нь мэдээж Монгол бас манай Монгол асуудалтай. Хүн суртал мөрч гэдэг юм уу те илүү дэд асуудлууд нилээ их үед. Гэтэ яг тэгээд бид нар өөрсдөө өөрчлөлөд явахгүй бол одоо хэнийг хүлээж авах вэ? Хүмүүс ингээд Монголоос бизнесмэнүүд ч юм уу те альсуул ерэн зүгээр хүмүүс үрж ирээд яриа энтер хийдэг байхгүй юу? Лекц мэйгийн тиймэрхэн тийм сонсоод сууж хахад ерөн л яг өөрөө юм хий гэж бодсон өөрөө хөдөлмөрлөж чадах юм бол боломж байгаа юм болов уу гэж бодоод байна. Би бол хүн ер нь яг өөрөө хин бэ гэдгээрэл үнэлэгдэх хэрэгтэй болохоос биш. Ямар компанид ажилладаг, ямар топ сургууль төгссөн гэдэг нь бол тийм чухал биш гэж ер нь боддог юм байна. Сайн сургууль төгссөн ясан хүн тэр чинээгээрээ хичээл зүтгэл гаргасан байгаа. А гэхдээ тэглээгээд бусад муу сургуульд сураад төгссөн хүн баг хичээл зүтгэл гаргасан гэсэн үг болсон шүү дээ. Тэр хүмүүний чинь анхных нь гарааны зэгүүд нь мэдээж өөр байгаа шүү дээ. Одоо ялангуяа энэ Facebook интер social юмнууд ихсээд хүмүүс ч юу нүнтэй харьцуулаад өөрийг би л нэг алхтаа амарч чадахгүй энэ ястэ ийшээ гоё ингэж явж чадах би тэгэж чадахгүй энэ юм гоё сургууль төгсөж чадах би тэгэж чадахгүй гэж бодоод идэг. Тэр бол айгүй буруу юм болов гэж боддтой. Үнчин мэдээж хамгийн сайхан одоо хамгийн гоёгоо юм ал тэмцээв шил гэсэн юм дээр тавьж байгаа шүү дээ. Тэрнтэй өөрийнхөө өдөр тутмын амьдралыг байнга харьцуулна гэдэг бол өөр айгу буруу бах. Тэр чинийгээр өөртөө ч гэсэн сэтгэлийн зарам болох болов. Гэхдээ мэдээж одоо бусдын сайн явж байгаа усуудыг харж авах хэрэгтэй. Тэр усуудаас сурах юм хүн суралцж авах хэрэгтэй. Тэ өөрийгөө үнэлж дүгнэх гэдэг тал дээр бол сургууль хайдаг ч юм уу гэж бодож ирсэн үе хүртэл байсан. Манай гэр бүлийн хүн дээр яг тэгэхэд намайг их зөвтлөрөө чиглүүлээд айгүйх тустын болоод хамттай нэгсэн тэгээ гараад ирсэн. Гадаадд байна гэдэг бас тийм яг тийм амар бол бас биш гэж бол ер нь бол боддё да. Юм цаг хугацаатай сурах юмаа сураад харих хэстэй үед бол яг л харих хэстэй гэж боддтон. Үзэгчтэй та бүхэнд онлайн зөвлөмж нэвтрүүлгийн шинэхэн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарт маань Япон улсаас оролцохоор бэлэн болсон байна. Ингээ Япон улсаас оролцож байгаа оролцогч сугрыгаа хүлээн авъя. За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. За Япон улсад сугар маань яг одоо оролцож байгаа байлгүй ажиллаж байгаа байлгүй? Ер нь бол аль аль нь. Мастерт сурж байгаа. Тэгээд мастерт сурхаа хийж байгаа Япон компанид ажиллаж байгаа. А Японд очиад хэр удаж байгаа вэ? Би шууд ингээд асууцсан шуудчлаараа яран завсраар нөгөө өмнөх одоо түүхүүд юмнууд яригдах байх тийм учраас яг одоо сугар гэдэг хүнийг илэрхийлэх зөвлөсөйг нь би шууд асууч чагаа. Зөв зөв. Би Японд 2010 онд ирсэн.
одоо 10 жилийн сургуулаа төгсөөд тэгээд юунд сурч байгаад Монгол хэл сургуульд тагасч сурч байгаа. Тэгээд Японд хамгийн анх бол засгийн сурлын тэтгэл хэрэгжсэн. Тэгээд тэрнээс шилний бэлтгэл Осака их сургууль, Сайтама их сургууль гэж дамжиж явж байгаа. Төгсөөд одоо Сайтама их сургуульд бизнес удирдлагын чиглэлээр мастер суралцж байгаа. Аа. Одоо баг 8 дахь жилдээ тийм байна тий 8 дахь жилдээ амьдарч байгаа юм. Тий, одоо 8 жил баг ингээд эрийн 4 сард 8 жил яг болно гэсэн үг л дээ. Аа за. Японы улсад амьдрах хугацаанда Монгол руугаа очижсан багтай мэдээж очиод хэр удажээ Монголд? Нэг хоёр дахь курс интерт бол ер нь тэгэл зуны амралт тэр чигтээ явдаг гэсэн. Тэгээ сүүлийн жилүүдэд багсаад өнгөрсөн жил 10 хоног, тэрний өмнөх жил 7 хоног хичээлэл явсан тий. Жохон зав баг багаар тэгэл завгүй болоолаа. Аа. Өөрөө аль руу хэлсэн одоо магистр цаас сурахын хаажуугаар Японы компанид ажиллаж байгаа гэсэн тий. Тэгээд тэр ажлынхын талаар бас нэг жоохон танилцуулбал. Аа за. Манай компани Окфон гэд байгуулагдаад одоо 10 гаруй жил болж байгаа. Яг венчер гэдэг шүү дээ тий. Жижиг компани. Аа. Тим компани. Тэгээд ерөнхийдөө IT-ийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Аа тэгээд дотор ер нь нэлээ олон зүйл ажиллагаа явуулдаг. Яг ерөнхийдөө бол нөгөө second hand гэх юм reuse center гэсэн талд одоо ер нь яг нөгөө Японы нийгэмд ялангуяа илүү гарсан хүний нөгөө ахин хэрэглэх боломжтой мөртлөө илүү гарсан бүтээгдэхүүн маш их байдаг учраас тэр маркетинг ер нь эзэлж авах гэсэн тийм хөдөлгөөнтэй тийм компани байгаа. Тэгээд би тийм компанид одоо digital solution гэдэг хэсэгт менежер ажил хийж байгаа. Ажил дор удаагаа сая 9 сараас ажилд орсон юм. Манай юуны мастер хичээл орой ордог байхгүй юу? Орой 6:30-аас хичээл нь ордог байгаа. Тэгээд тэр нь за яг нэгэнт ер нь хичээл юм байгаа юм чаа. Нэгт яг ер нь бас Японд ажиллаж үздэг чинь билүү гэсэн жоохон бодол байсан учраас тэгээд ажилд ороод өдөртөө ажилдаа яваад тэгээд 7-ороотик 2-3 өдөр хичээлд явдаг. Тиймэрхүү байдал одоо л явж байгаа. Аа. Өөрөө чи өмнө нь Японд дах Монгол оюутнуудын холбооны тэргүүн байсан. Өмнө нь 2 жил байсан юм байна тий. Тэгээд тий. Тэд яарын өөрөө чи интернетээс явж байгаа хайж болоод нэвтрүүлэгтээ уурсан шалтгаан. Аа, Японд дах бас Монгол оюутнуудын үйл ажиллагаанд идэвхтэй оролцоод монголчуудынхаа дундас идэвхтэй байсанд нь маш талархалтай байсан учраас холбогдож оролцуулж байгаа. Тий. За тэгээд Японд оюутан байх хугацаанд хийж исэн зүйлүүдээс сонирхоолаад ярих юм бол. Аа за. Ер нь яг өмнө нь би чинь одоо 8 жилийнхээ эхний 5 жилийн Осака гэдэг хотод амьдардаг байсан. Одоо л Токиод амьдарч байгаа л да. Тэгээд Осакад амьдардаг байхдаа бол ерөнхийдөө тиймэрхүү ажил нэг их оролцдог. Яг Монголчууд цөөхөн тэгээд нэг их оролцдог гэж байгаа. Токиод ирсэн хойноо энд Японд дахь Монгол оюутны холбоо гэж байдیں۔ Байгуулагдаад одоо энэ жил 21 2-р жил болж байгаа юм ба. Тэрэнд орж бас үеийнхээ улсуудтай хамт ажиллаж үзье гэж бодоод орсон байгаа. Тэгээд 2 жил одоо 2 терм 2 одоо үлрэл гэх юм уу тиймэрхүү байдлаа. Тэгээд яг хав сүүлийнхэн жилийг бид нар хагас жил болгоод нэг тийм шинжилт мэг юм хийгээд сонгуул гэж болт удирдах зөвлөлийн сонгуул гэж болт байхгүй. Тэр гэж яг ихт болгоцсон. Тэгэхээр ерөнхийдөө нэг жил хагас л оюутны албанд ажилласан юм да. Тэгээд яг манай оюутны албад тэгээд янз янзын үйл ажиллагаа хийдэг юм. Яг хав гол зорилго нь яг хав ерөн зүгээр энд байгаа Монгол оюутнуудтай тусуулах. Тэгээд хамгийн гол нь Японд Монгол орныг сайн сайхнаар те зөвөр танилцуулах гэдэг үтнэс юм зүйл ажиллагаа хийдэг байгаа. А Сайтама сургуультай бакалавр хамгаалсан гэж хэлсэн те ямар мэрэгчлэр хамгаалсан? Бакалавр бас бизнес удирдлагаар хамгаалаад одоо мастертаа бизнес удирдлагаар суралцж байгаа. Адилхан чиглэлээр. За би нэг хувийн чинь чанартай нэг юм асуучихо. Одоо ингээд мастера хамгаалаад доосаад тэгээд одоо энэ компанид үргэлжлэн ингэ ажиллаж байгаа. Тэгээд ер нь цаашдаа Монгол руугаа буцаад явж ажиллахын сан гэсэн бодол байгаа юу? Төлөвлөгөө ер нь байгаа юу? Байгаа. Ер нь бол сая яг бакалавр дуусгаад Монгол явд юм уу гэж нэг жоохон бодож ирсэн байгаа. Тэгээд бас хараадсан чинь гол нь өөрөө хийж чаддаг юм жоохон бага юм болоо да. Сурсан битсэн зүйл байгаагаа учраас нэгдүгээр Японы компанид ажиллаж үзье. Хоёрдугаар мастер тус яваад үзснээр хэрэгтэй болов гэж өдөө дүүлцсэн. Тэгээд Yern yakh ne 3 4 jilees Mongol harih tölölgöte baina. Ti. Odo manai khüükhed töröd odo udakhgu neg baina hörkh gej baina baina khoy. Tgeed tsler yakh khüükhtei surguult orkhos neg 2 jili ümn Mongol ochod Mongol hiliin saikhan zövshrüülüü tegjagad surguult oruulii gesen tiim khüülölgöte l baina ta. Odo inged Japan ulsad balavsral ezemshed inged ажлаа туршлага хөрмтлүүлээд эргээд эх орондоо очлоо гэхэд яг ажлын байр эсвэл одоо яг өөрийнхөө мэрэгчлэрээ цааш та өршлүүлээд ажиллахын болцоо хэр харагдчихээн яг бодит шударгаар ингээд
Ярил. Ер нь яг хүм энд янз бүрийн хүмүүс ингээд Монголоос бизнесмэнүүд ч юм уу тий альсгүй ер нь зүгээр хүмүүс үрж ирээд яриа энэ төр хийдэг байхгүй лекц мэгийн тиймэрхэн тийм сонсоод сууж хахад ер нь бол яг өөр юм хий гэж бодсон өөрө хөдөлмөрлөж чадах юм бол боломж байгаа юм болов уу гэж бодоод идэ. Тэгээд ялангуяа одоо Монгол Япон хоёрын хооронд ч бас харилцаа ер нь их гайг болсон. Урдчнаа билүү тэрний өмнөчл нөгөө EPA хоёр улсын хоорондох түншлэлийн тэр байгуулсан Монгол Японы хооронд ямар нэг юм хийхэд бас Японы сурсан маань давуу тал болох уу гэж найдаддаг. Найдад тийм байгаа тий. Аа. Ер нь бол гайгүй. Яг хөө мэдээж Монгол бас манай Монгол асуудалтай. Хүн суртал мөрч гэдэг юм уу тий. Илүү дэд асуудлууд нилээ их үед. Гэтэ яг хөө тэгээд бид нар өөрсдөө өөрчлөөд явахгүй бол одоо хэнийг хүлээх вэ хөө? Зөв зөв. Маа нэвтрүүлгийн оролцсон хүмүүс онцсод ингээ асуулт өгдгэн. Би тэгээд нэвтрүүлгийн нилээ ихэнд ингээ уурчлаад асуучих. Тэр асуулт нь болохоор бид нэр их орондоо байж чадахгүй ингээд хүний нутагт байгаа ч гэсэн энэ хугацаанд заавал нөгөө очисныхаа дараа хөгжүүлнэ. Очисныхаа дараагаар би оролцъё гэж гэдэг юм уу тэгэлгүйгээр яг одоо өнөөдрөөс эхлээд орон орондоо байгаа монголчууд тус тусдаа яг юу хийвэл яавал их орныхоо хөгжил төвшөлт хувь нэмэр оруулж ийн гэж тооцогд болоо чиний бодлоор. Нөгөө хүний нутагт нэрээ бод гэдэг чинь нэг тиймэрхүү гэдэг шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг хуу Япон хүн одоо чинийг зөв өөр дээр ярихад Япон хүн гэж таарахд бол хамгийн түрүүнд намайг таньдаг хүмүүс зөвхөн надаар л Монгол улсыг төсөөлж таарна. Тийм учраас үүсэн хувийн хүний хамгийн түрүүнд хийж чадах юм бол өөрийгөө зөв бие зүгээр авч яваа тийм Монгол орно хүмүүс сайн сайхан шүү. Манад бас ийм гоё гоё юм байдаг шүү гэдэг бусд хүмүүст мэдрүүлээд манах чинь урлаг соёлын юм ч гэсэн урлаг соёлын хувьд ч гэсэн үнэхээр их одоо өгдөглөө. Өв уламжлалтай гэдэг л тийм. Тиймэрхүү юмтай залуучуудтан маань ч гэсэн бас болцолтой болцолтой залуучууд дүүрэн байна. Үнэхээр мундаг мундаг болсод ер нь дэлхийн цэг үлэн бордоос Монгол залуучууд аягүй их гарч ирж байгаа. Тэр усуудыг ч гэсэн бас хүмүүст цаахан танилцуулаад тэгэл явах нь бас хой хүний зүгээс л хийж чадах нэг зүйл юм болов гэж бодож байна. Тэгээ чиний хувьд Монголын тухайн мэдээллийг хаанаас авч ийн? Авч байгаа мэдээллүүдээ ер нь хэрхэн хандж ийн? Шүүлтүртэй хандж ийн эсвэл ер нь тэр тал дээр? Яг хэдэн вебсайт одоо Icon зэг юм ээ ч юм уу эсвэл Trends зэг юм ээ гэдэг тиймэрхүү сайтуудыг жоохон баг зэрэг шалгад юм байна. Тийм. Тэгээд ерөнхийдөө яг юу гэдэг одоо бас нэгд өдөр тутмын амьдрал миний зүгээр хувийн бодол л дээ. Нэгд өдөр тутмын амьдралд нь оролцохгүй байгаа учраас яг тэр өдөр тутмын Монголд явж байгаа жижиг асуудал болгон дээр бас нэрээ ороод шаардлахгүй болов гэж боддог байхгүй юу? Тийм учраас ер нь яг хөө Монгол улс маань хаашаа явж байна? Яаж нийж байна гэдгийг айгүйх ер нь айгүйх сонирхдаг. Тэгээд жишээ нь одоо Монголоос ямар нэгэн хүн хөрвж ирээд энд лекц энэ төр идэх ч юм уу тиймэрхүү юм болоход бол айлуулах их очиж сонсохыг боддог. Ягаад гэвэл яг нэг тийм амьдар гэх юм уу те? Сонсно гэдэг чинь бас хүнд их юм өгт юм болов уу санагдтыг. Тэгээд ер нь залуучууд ер нь зүгээр өдөр тутмын хичээл сургууль ажил төрөл шүү дээ. Тэм нэг өөрийгөө цэнэглэх маягаар те номын дуу сонсоод явж гэнэ гэдэг их чухал юм болов уу гэж утдаг. Тийм учраас тиймэрхүү байдлаа л одоо мэдээлэл болж авч байгаа юм да. За Япон улс бол дэлхийд алдартай. Технологи орооч төр соёло орооч төр юм ямаараа бол дэлхийд одоо тэргүүлж яваа улсын нэг. Тэгээ ийм улсад амьдрах хугацаанд мэдээж соёлоос нь суралцж байгаа ах тэгээд ялгаа харьцуулалтууд бас зөндөл гардаг байсан бах. Одоо бол ингээд нөө удах тасам гайг болцсон бах тий. Бид чиг одоо удаагүй хүмүүст бол ингээд хамаг юм ин харьцуулалаа. Монголд энэч байхгүй дээ тэрч тиймдээ гэл ингээд боддог. Магадгүй жоохон ингээд 7-8 жил болоод ирэхлээр бас нэг тийж харах нь анхаа ирсэн хүмүүсийг одоо өөр болдог баха харах өнцг нь өөр болдог бах. Тэгээ өөрөө чи Япон улсаас одоо авууштай соёл нь бас ингээд бусд хүм мэдүүштэй зүйлүүдээс нь хаалцгийг байл. Яг уу тий ер нь тэгэл анхаас айгүй их юм анзаардаг л байсан л да. Биний хувьд хамгийн анх ирээ гайхчихсан юм бол жишээ нь автобусны жолооч ямар лаг машин автобус өрдөй бэ гэдэг. Амар нарийнхан уулын замаар ерөөсөй айгүй хурдтай явдаг. Тэгэл ер осол мосолч гардаггүй. Тэр айгүй сайн байдаг аахгүй юу. Тэгэл яг бас тэрийн сүлд нь судлаад үзсэн чи ер нь угаас автобусны жолооч болно гэхэд нэлээ олон давхар шалгалт өгчийж болдог. Олон жил яасан хүн олон жил жолоо ирсэн хүн л хүн хийж болдог ч юм уу. Тиймэрхүү өндөр өндөр шалгуур идэл юм байлээ л дээ. Тийм. Тэгээд яг нь ер нь Япон улсуудыг харахад Япончууд нэгдүгээрт одоо хүнд төвөг удахгүй гэдэг юмыг маш сайн хичээдэг болсууд. Ямар нэг юм хийх юм бол хамгийн түрүүд миний энэ бусд хүнд ямар нэг юм байдлаар төвөг учруулах уугүй юу гэдгийг айгүй сайн бодож ийж үлдэл хийдэг. Тэгээд тэгэхээр одоо юу гэдэг чинь
гэр хорооллын дунд те хамаагүй чанга хөгжимдүү тавьдаггүй тавьж болохгүй ч юм уу. Тиймэрхүү нэг наад захын жижиг юм дээрс тиймэрхүү аягүй сайн зарагддаг. Зүгээр юунд игнэнд очронд очиж зогссон ч гэсэн нөгөө хүнээсээ тодорхой хэмжээний зайтай те. Ямар Японд бол одоо зүгээр гадаа ямар ч шугамгүй газар зогсож байсан ч гэсэн хүмүүс ямар нэг юм очирлж л байгаа бол зүгээр яг нэг нэгний хараас ингээл зогсоол. Тиймэрхүү байдлаар. Тэр бол бас их ер нь Японы хүний хүмүүсийн хүмжилт тэрийг аягүй сайн суулгаж өгсөн юм болов уу гэж бодтий. Тэгээд бас өөр нэг юм гэх юм бол японочууд юмыг ямар нэг ажлыг хийхдээ бэлтгэлэг сайтай. Аягүй сайн бэлддэг. Их удаан хугацааны турш бэлддэг. Манай оюутны албаныхан юутай нийлээд Япон бас тусалдаг усуд гэдэг байхгүй. Тэр усудтай нийлээд жилд нэг удаа энд хаврын баяр гэж зохион байгуулалт юм байна. Тэр нь 5 ерөнхийдөө 5 сар тэгээд 2 өдөр болдог байхгүй. Тэгээд 2 өдөр болдог 5 сард 2 өдөр болдог баярыг бид нэр 12 сараас эхэлж бэлдэж эхэлдэг. Хөө за. Тэгээ 2-7 хоногт нэг уулзаад тэр завсраараа янз бүрийн байдлаар өөрсдөө хандаж авсан ажлыг хийгээд тэгэж уулзсаар байгаад нийт 10 11 хуралдаад тэгээд яг тухайн өдөр нь болдог байгаа. Тиймэрхүү байдлаар ямиг бэлтгэл хийх нэг айгүй чухал. Ямар нэг юм одоо санаанд оромгүй юм гарах уугүй юу гэдгийг анхаасаа бэлтгэлээ сайн хийгээд тэрийгэ тооцчих юм бол ер нь тэгээд юу ч вэсэн чинь олж болох юм байна гэдэг тийм үнийг бас мэдэрсэнтэй ер нь бол нэр ямар аваачтай чанар вэ те нилийн эртнээс ямаа бэлдээд эхэлчих юм бол бүр илүү аха наадах чинь бүр нэр өмнө нь бас бодож байгаагүй бид хэд чинь нэг төхүүлж байгаа л генет ингээл дайрдаг нэг тиймэрхүү цан бас биднэрт байгаа гэх юм аа тий яг хо тэр бас юу л да монгол хүмүүс ерөнхийдөө миний бас бодлоор ямар нэгэн тийм санаанд ороогүй асуудал гарч ирэх юм бол монгол хүмүүс тэрийг зохицуулах аягүй сайн байхгүй юу тэрийг аягүй сайн зохицуулж чаддаг юмны учир болж чаддаг гэх тийм яг нэг одоо яг оноож хэлэх юм бол тиймэрхүү мэдрэмжтэй гэх юм уу тийм эсвэргээр Японы улсад бол яг тийм гинт санаанд ороогүй юм гараад ирэх юм бол яахаа мэдхий болчихдээ паникт орчихо тий ягаад тэгэхээр бүх юм яг нэг манюал гэж тий одоо бүх юм яг заавар журмын дагуу дөрмийн дагуу явчихдаг учраас тэрэн дээр нэгэд бичгдэг юм гараад ирэх юм бол яах вэ гэдэг мэдхий болчихдээ тэгэхээр одоо бид нар яг Японд байгаа одоо монгол улсуудын хэв тэр японочуудын тэр сайхан төлөвлөдөг зангийн өөртөө шингээгээд монгол хүмүүс ч гэх тийм гинтийн асуудал гахад тэрийг зохицуулж чаддаг тийм авьяастай байх юм бол бас ер нь ямар ч салбарт амжилт гарах боломжтой болов уу гэж бодож байна. Бас ингэ сургаар сансаадсан чи Японд маш олон залуучууд нэлээ өндрөөр үнэлэгдэж ажиллаж чаддаг. Сургуулаа төгснөхийн дараа ажилд орлоо гэхэд энэ чи одоо нэг өөр хөтөрлөх хил дээрээ биш дахиад өөр хил дээр дээрэс нь нөгөө тэр хүмүүстэй айтлах хүмүүжлэр тэр хүмүүстэй айтлах нийгмийн тухай ойлголт одоо тийм боловсралтай суугаагүй очиад зөвхөн 4 5 6 жил сургуулийн төгсөөд тэр хүмүүстэй зэрэгцээд ажиллахад бас ингээд ойрлцоо үнэлэгдэж чадаад зарим нь бас зарим японуудыг бас ингээд японочдын урд ажиллаж чадчихжээ гэдгийг зөндөө сонссон л доо ингээд сонсохлоор манай монголчуудын нэг тийм үнэлэмж Японд гайгүй өндөр байдаг юм байна. А эсвэл манай монголчууд ахиу гүйлгэх ахын сайтай юм уу? Эсвэл нэг л тийм чадвараараа нэг тийм ахиу байгаад байгаа нь бас ингээд анзаарагдаад байгаа хгүй юу? Тэгээ энэ тал дээр чи юу гэж үзэж байна? Яг уу тий ер нь монголчуудыг би оо дасан зохицох чадвар гэх юм уу? Тиймэрхүү их сайтай болоо гэж боддтой. Усыг нь уул, ёсыг нь даг гэдэг тиймэрхүү байдлыг өөртөө их сайн шингээж өгч чаддаг. Тэгээд тийм учраас тухайн орныхоо соёлт нь их сайн нэвчиж тээ. Одоо манай Японд бол тиймэрхүү жишээг хамгийн сайн зөвлөж өгсөн манай сумуучд биш. Сумуучд бол үнэхээр тэр их хатуу ширүү бэлтгэл дунд тэр олон жилийн хөдөлмөрийг даваад гарч ирээд зарим улсууд нь бол Япон аавсэгч байхгүй Японд ирж байгаа шууд байралтай л ихэлсэн тийм. Тиймэрхүү байдлаар яваад бүхний үчир нь болоод яаж ч ихэ дасцэг цоч чадвар гэх юм уу тиймэрхүү юм их сайн юм болов уу гэж надад санагдтыг. Тий. Яг уу Монгол хүмүүс IQ сайтай энэ төр гэдэг. Би бол тэрийг яг хоо тэр бол харьцангуй юм бол харьцангуй ойлголт гэх юм уу нэгдэл санагд. Яг хоо тэр бол хувь хүнээс олж байгаа л асуудал баг. Тэгээд хичээж чадах юм бол гол нь яг хоо жишээ нь Япон гэдэг орны нэг давуу тал юу гэхээр хүн хичээж чадах юм бол боломж нь үүдэг. Манайхан тэрэн дээр яаж ийм гэхээр тэр сайн улсууд нь тэрийг нь яг үнэхээр ашиглаж байгаа учраас одоо Японы сайн компанид сайн сайн ажил хийгээд бас Монгол гэдэг нэрийг заавал бас заавал зүгээр хүн болгон дээр очиод монгол гоё шиг ойрлоод халаа бүх зүгээр хүн тийм үйл хөдлөлөөр үзүүлнэ гэдэг чинь хамгийн том зүйл юм болов гэж боддог учраас тийм байдлаар үзүүл явж байгаа асуудал бол би үнэхээр мундаг гэж боддог та. За би нэг юм айгу өөрөө чинь санаанд ороагүй нэг юм яг одоо ярих гэж байна. За энэ юу гэхээр
Японд руу Монголоос тэтгэлэг аваад сурдаг оюутнууд маш их байдаг. За тэгээд очоод тэнцэнэ очоод сургуулаа маш амжилттай төгсөөд өргөжлүүлээд тэндээ төршлөг хоримтлуулахнаа гэд ажилд ороод тэгээд хэсэг хугацаа ингээд өнгөрөөсөн бас монголчууд ацсэндөө байгаа байх. Тэгээд ингээд анзаараад байхад хүмүүсийн бас ярьж байгаагаар л би сонслоо л доо. Японд руу олгож байгаа тэтгэлэг бас хайрцангуу их байдаг гэж дуулсан. Японд руу тэтгэлэг байхгүйсэн ч гэсэн хуваарай төлбөртлөөд л явж байгаа хүмүүс их. Гэхдээ Японд руу манай тэтгэлэг аваад явж байгаа хүмүүс чинь мэдээж зүгээр ингээд явж байгаа хүн тэтгэлэгт орчихно гэж байхгүй шүү дээ. Нэг тодорхой хэмжээний шалгууруудыг давсан гэхлээр яг үнэг хэлэхэд бол толгой сайтай хүмүүс авчиж байгаа байхгүй. Яг үнэтэй болов тий. Тэтгэлэг чинь зүгээр ингээд байж байгаа л хичээлдээ муу сурж байгаа л ингээд тэтгэлэгт орно гэж бол байхгүй байх гэж би бол ойлгохдаг. Мэдээж шалгууруудыг хангасан байх хэрэгтэй. Тэгэхээр тэр чинь Монголд байгаа энэ залуучуудаас нэлээд шигшсэн ийм хүмүүсийг шигшээд л авчлаа шүү дээ. Одоо ингээд Японд очиж сурлаа, төгслөө, тэнцээ туршлага хөрвүүлээ гэдээ ажиллалаа. Ихэнх нь би одоо энийг бол хувь хүний өөртөөх сонголт. Энд дээр бол би одоо ингээд буруутгаал сайн тал гэсэн юм бол байхгүй. Гэхдээ Японд өргөжлүүлээд ажиллаад амьдарч байгаа хүмүүс маш их байд юм байна. Тэгэхээр энэ тал дээр юу гэж боддог бэ? Эдгээр хүмүүсийг их орондоо ингээд урайлах үйл ажиллагаа Японы залуучууд хийдэг болов уу? Та нарт одоо Монголоос хүмүүс чад лекц тавьдаг гэж ярьж штэ. Эдгээр хүмүүс ярихдаа Монгол боломж байна гэдгийг хэлж гин үү? Яагаад ийм олон мундаг залуучууд Японд шигшигдэж очиад ийм Монголын толгойтой улсууд нь очиж байгаатай тэнд Японоос маш сайн боловсролыг эзэмшээд бараг Японы өөртөөх нь ингийн арт иргэдээс нь илүү толготой болж төгсөөд тэнд нь мундаг ажлыг хийгээд тэнчэнэ ингээд үлдэх ингээд юм нь олон мөнгө ингээд батчаад байгаа юм шиг санагдаад энэ тал дээр юу гэж боддог вэ? Тий, ер нь тиймэрхүү асуудал нийлэн байгаа л да. Угаасаа тэгээд юу гэдэг зүгээр хувь хүний талаас зүгээр амьдрал авахгаа бодох юм бол чинь Японд зурх Японд амьдрах юм бол тий одоо ирүүл орчин байна, ирүүл хүнс байна, цалин хөлсн сайн байна гэдээ хүн бас тиймэрхүү тэр бол ойлгохоор асуудал. Тэг яг хоо ер нь зүгээр миний бодлоор бол тэгэж бодсон. Тэр улсууд Монголд очих гэхээр хаана очиж яаж буухаа юу гэсэн ойлгодгоо болохоор очихоос айгаад идэх болов уу санагдаад байдаг байхгүй юу? Тэгээд ялангуяа ингээд ганц ганцаараа яваад очдаг. За ингээд байж яснаа. Би бас нилийн хэдэн хүн энд байжгаад Монголд очиод за боли бүтэхгүй юм байна нэг 2-3 жил болигээ буцаад ирсэн тэр улсууд ч гэсэн хүртэл байдаг. Тэр улсууд яаж ийм гэхээр миний бодлоор ганцаараа яваад очиждаг. Тэгээд тэгэхээр нэгэнт одоо Монголд огцсон байгаа нийгмийн тэр одоо нийгмийн урсгал гэх юм уу тийм яг ганцаараа сөрөөд гараад ирнэ гэдэг нь үнэхээр бас гизүү гэж таарна. Тэр бол ойлгомжтой асуудал. Тийм учраас нийтэрээ баг болоод тийм нэгэнт одоо нөгөө хууч нөргөн Орс школтой улсууд ч юм уу тиймэрхүү гэдэг шүү дээ тийм тэр шиг одоо Японы школтой улсууд нийтэрээ нэг баг болоод тэгээд хамтдаа Монголд очиод хамтдаа юм хийгээд явах юм бол бас илүү буцаж идэх боломж нэр өндөр байх гэж санагдаад идэв. Тэгэхгүй ер нь бол гол нь одоо тэгээд юу л та би ч бас өөрөө бодож л байсан. Би ч одоо амьдралынхаа 3/1 нь гэсэн үг шүү дээ. Японд өнгөрөж байгаа шүү дээ. Тэгээд одоо ихний 3/1 нь болохоор цэцэрлэгт байж байгаа өнгөрсөн шүү дээ. Тэгэхээр ч одоо яг цэвэр одоо наттай ч оцсон Монголд 25-6 жил амьдсан хүн дээр сүүнээс л миний сэтгэлгээ өөр байгаа, миний боддог бүх юм өөр байгаа. Тэр нь сайн муу гэсэн ялгаа биш шүү дээ. Зүгээр л өөр. Тэгээд тийм учраас Монголд очиод бас яг тэр нийгэм л орох гэхээр жоохон болдгоо хэцүү үед тэр асуудлууд мэдээж гарч ирэх байх. Тэгэхээр хамгийн гол нь тийм юм дээр багаараа болж нэг баг болж очно гэдэг ер нь их чухал байх. Ер нь Японы чиглэлтэй гадаад дугуй монголчууд баг болж ажиллаж сураад тэрүүгээр хамтдаа явах юм бол тэгэх юм бол Монголыг үнэхээр нөгөө Монгол орны хөгжүүлнэ гэдэг юм бол чадах болов уу гэж боддог юм да. Чиний тайлбарстай өстө гайхалтай гоё байлаа. Наатхын хүмүүс яг энэ байдлаар нэрээ баг бай бүрдүүлж гэдэг шиг. Тэгэхээр энийг бүр зохион байгуулалттайгаар ингээд орон орноос мэдлэгтэй болсон хүмүүсээ цоглуулж авах юм ажлыг үгүй нэг хин нэгэн мундаг хүн санаачлаад ингээд хүмүүсээ цоглуулад аваад ажил олгоод болтгиймээ гэдгийг бүр хийж баталж харуулад хийх юм бол магадгүй гадаад сүндөө бол монголчууд шуурна тийм Монгол руугаа харчаад урам аваад явахыг хүсэн шүү дээ тийм их орон руугаа. 4-5 жилийн өмнө илүү зөгийн үүр гэдэг хөтөлбөр ус ирсэн чинь яг тиймэрхүү тий яг тийм усуудыг авчрах зорилготой. Тэр бас яг эхний тэр юу нь бол алхтаа бүтээгүй юм шиг үйл лээ. Хөтөлгөтсөн тий. Тий. Тэгэхээр яг гэхдээ яг яаж хийх нь бол одоохондоо би бас өөрөө яг хэлж мэдэхгүй тий. Гэхдээ
бас тэр усуудад мэдээж энд одоо Монгол давхаас 10 дахин 20 дахин өндөр зээл авч ирсэн хүн тэрийг хаяад шууд Монголд явах гэдэг чинь гэцүү шүү дээ. Яг юм мөнгөөр хэмжигдэхгүй гэдгийг би зөв ойлгож байгаа ч гэсэн хүний яг амьдрал дээр хүн амьдрал дээр тийм бас тэр бол бодгол асуудал шүү дээ. Тэгэхээр яг тэр усуудад болно боломжтой нөхцөлийг бүрдүүлж өгнө гэдэг л хэрэг юм байна. Тийм. Тэгээд яг нь ер нь бол одоо ингээ хараад байхад монголчууд одоо жишээ нь экспортын гол бүтээгдэхүүн уул уурхай ч юм уу ноосноо болоор амьдны гаралтай бүтээгдэхүүн төр гэл тэгж байна. Яг бүр явандаа бол монголчууд ямар нэгэн байдлаар зүгээр л тийм толгоогоор л хийдэг юм тийм. Одоо IT гэдэг юм чи яг тэр хөгжөөд нь шүү дээ. Тэгэхээр толгоогоо ажилуулсан тийм бүтээгдэхүүн сервис ямар нэгэн үйлчилгээ жишээ нь Uber гэдэг үйлчилгээг ер нь бол монгол хүн гэсэн санаачил чи хийхэд ямар ч боломжгүй боломжгүй юм ерөөсөө биш шүү дээ. Аа. Тийм байдлаар хүмүүс ер нь толгоёо зарна гэх юм уу да. Тиймэрхүү юмыг Монголд очиж байгаа бөөнөрөө хийх юм бол ер нь хамгийн ирээдүйтэй салбар болов гэж ер нь боддог юм да. Харин сүүлийн үеийг анзаараад байхад монголчууд ер нь айгүйх гадагшаал гарах юм гэдэг үүтэй олцсон юм байл л дээ. Зүгээр Монголд эхнэр нөхөр хоёулаа зүгээр ажил хийгээд гайгүй орлоготой явж байгаа хүн хүмүүс хүртэл сайхан бас нэг таньдаг хүн гадагш явмаар байна гэж хичээсээр байгаа. Тэгээ Америк руу чинь гараа явчихна лээ. Тэгээд мэдгүй би бол тэр жоохон шүүмжлэлтэй болоо санагдтыг. Яг хөө тэгээ мэдээж би өөрөө Монголд амьдрахгүй Монголд байдлыг ямар байгааг би ер нь мэдрэхгүй байгаа учраас тэрийг шүүмжлэн гэдэг бас миний хувьд бас жоохон өрөөсөлж магадгүй л дээ. Өөрөө гадаад жижиг ягаад намайг гадаад явуулахгүй байгаа хүмүүс ч бас тэгж ажиллаж байна. Тийм шүү дээ. Гэтэ яг юм цаг хугацаатай сурах юмаа сураад харих хэстэй үед л яг л харих хэстэй гэж боддог. Монголд байгаа улсууд ч гэсэн заавал хич байраа зараад хичнээн сая төгрөгийн өрөнд ороод гадаад руу очиж ажиллаж байгаа хооронд тэр их хүч хөдөлмөр тэр их гаргаж байгаа энерги Монгол ямар нэгэн байдлаар үйлдвэрлэл эрхлэх ч юм уу тиймэрхүү юм хийгээд явах юм бол илүү ашигтай болов илүү зөв юм болов гэж боддог. Ер нь бол тэгээд Монголд ч одоо үйлдвэрлэл гэдэг ямиг бол манахч бол ерөөсөө хөгжөөг байгаа шүү дээ одоо. Тэгэхээр үйлдвэрлэл гэдэг юм бол хөгжих систем болоо гэж боддог. Тэгээд одоо яг тийм тэр их гаргаж байгаа энерги жишээ зүгээр л одоо гэр ихнэрээ нийлээд нэг цамц хийдэг, нэг омс хийдэг ч юм уу те, нэг саван хийдэг. Тиймэрхүү юмд л тийм зөв юм руу чиглүүлээд өгөх юм бол манайхан бас юм хийгээл хийгээд шударсан юмдаа шударч чаддаг учраас тийм бол боломж байгаа болов гэж бодож байна да. Яг тий одоо тэгээд өөрөө гадаад дээд гэж хүнийг гадаад явж байгааг нь шүүмжлэн гэхээр бас нэг жоохон сони юм болов гэж бодож байна да. Тэгээд хамгийн гол нь бас нөгөө хүмүүсийн тухай одоо гадаадад модног байгаа тийм байна юм байна. Одоо тийм тэглэ инглэ гэж одоо хүмүүсийн тухай мэдээллүүдийг сонсоод аа гадаадад ч юм болчих юм байна гэсэн ойлголт бас хит өрөөсгөл юм шиг байна тий. Жишээлбэл одоо өнөөдөр сугараа өөрийнхөө байр сууринд хүрхийн тулд хичнээн их хөдөлмөрийг хичнээн их золиосыг зарцуулсан блэ гэдгийг хүмүүс бол их биеэрээ мэдрэхгүй шүү дээ тий. Энэ сургуулийн төгсгөхийн тулд магистрт орохын тулд ажилд орохын тулд Японд энэ олон хөдөлмөрч хүмүүсийн дунд шингэж ингэж ажиллаж чадахын тулд энэ төр маш их хөдөлмөр зарцуулсан байгаа. Тэгээд яг энэ дайны хөдөлмөрийг хүн өөрөө ойлгож үнэлж чадахгүй учраас нэг амархан болцсон юм шиг ингээд төсөөлөл очих юм бол энд очиад би ингээд сургуулийн төгсч юм бол ингээд болчих юм байна гэсэн ийм ойлголтыг аваад байгаа учраас сүйдээ одоо бид нар бүр ингээд нэвтрүүлэгт орж байгаа хүмүүсийн хандлаар ярих та хичнээн их хөдөлмөр зарцуулсан бай гэдгийг гаргахыг хүсэж байгаа байхгүй юу? Яг энэ асуултыг би өөр чинь тавь сугараад жишээлэл. Зөө зөө. Мэдгүй би ч одоо би өөрийгөө бол нэг тийм хөдөлмөрч юм гэж л боддгоо юм аа. Тий. Яг адстай гэж боддог. Яг сайхан аав ээжийнхээ хүчинд би одоо 10 жил бол анх 93 дугаар дунд сургууль сурч байгаа. Тэгээд яг төгссөн 10 жил шинэ Монгол сургуулийг төгссөн. Тэгээд бас тэр чинь ерөөсөл аятайхан сургуульд сургаад те 10 жилийн боловсролч гэсэн тийм сайн боловсрол эзэмшүүлнэ гэдэг чинь манай аав ээжийн л ач байгаа шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү байдлаар ер нь адстай хүн юм болов гэж боддгий. Тэгээд яг мэдээж тодорхой зүгээр зөвлөс гарах юм гарсан те хичээ хүүдээ хичээж ирсэн одоо ер нь бол яадаг басна их одоо ч гэсэн боддгийн төө ер нь гээд шалгалтанд билдээ сууж байгаа да нааш энэ монгол хэлээр байсан бол алж явахгүй гэж өөрөө боддог. Аа яг нэр юу учраас одоо миний яг төрөлх хэл биш шүү дээ.
тийм хэлээр хичээлийн сонсоод тэр зүнд чинь би тэр багшийн ярьж байгаа юм хэдийн үеийн ойлгох уу, тэрийгээ өөрө тэмдэглэж авчаад нөгөөдхийгөө сүлд нэг хэдийн үеийн гаргаж ирэв гэдэг. Тэгэхээр яг одоо ижлэх нэг ангид сууж байгаа япон хүмүүс бол мэдээж илүү их юм хийх юм шаардлагатай байдаг. Тэр чинийгээр илүү их цаг зав одоо илүү дутуу те өөртөө зарцуулах цаг зав тиймэрхүү юм мэдээж багсч таарна. Тийм. Тэгтээ одоо яг нэгэнт зөриод ирсэн юм. Хүн чинь зорьсон зорилготой юм жоох хэрэгтэй. Хийгсэн юм хийдэг байх хэрэгтэй. Тэгээ яг Монголчууд бас сүүлийн үед ирж байгаа манай Монголчууд л Японд ирж байгаа Монголчууд айгүй ихсээд байгаа. Тэгтээ хүмүүс бас жоох өрөөсгөл төрнийг өөрөө чийлжсэн нар тий жоох өрөөсгөл очих юм бол болчихно гэсэн байдлаар Японы сургуульд ирээд өглөө оройго ажил хийгээд тэр явдаг. Яг хичээвэл болно. Тэр бол яг хичээвэл болно. Гэхдээ нэр өөрөөс чинь маш их юм шаардна. Хоногийн 4-5 цаг л унт, 4 цаг маг л ер нь унтна. Тэгж явж байж одоо өөр ширгүүгээр сургууль Япон хэлтэй болоод төгсөө дуусна. Аа тэгээд тэрэн дээр ахэд нэмээд хүн чинь хичээл хийж байж бакалавр юм уу, магистрийн шалгалтын тэнцээд сургуульд орж таарна шүү дээ, тэ. Тэгэхээр ер нь бол асар их хэмжээний хөдөлмөр шаардна. Тэр хэмжээний ачаал даадаг байх хэрэгтэй. Тэр хэмжээний ачаал даахаас гадна оо мотивашн тий, тээ юнит л явж байгаа гэдэг үнэхээр ойлгож ижил ирэх хэрэгтэй. Тэрнээс тийш бас ер нь бол гадаадад байна гэдэг бас тийм яг тийм амар бол бас биш гэж бол ер нь бол боддё да. Бүр амар шантарч исэн үе байсан л үдтэй шантарч исэн. Тий байсан байсан. Ер нь тэгээд сургууль хайдаг ч юм уу гэж бодож исэн үе хүртэл байсан. Манай гэр бүлийн хүн тэр яг тэгэхэд надад намайг их зүвдэл рүү нэ урамшуулаа зүвдэл рүү чиглүүлээд айгүйх тусдын болоод тэгээд хамттай нэг гэсэн тоо гараад ирсэн. Одоо бол яг хуу миний одоо яг сурж байгаа Сайтама гэдэг сургууль Японд нэг тийм өндөр рангтай биш. Миний ажиллаж байгаа компани ч нэг тийм айтар том компани төр биш л дээ. Гэхдээ яг хуу би зөвхөн хувийн үед тиймэрхүү юмыг бас нэг айхтар угаасаа чухалчилдаг учраас заавал тийм байх шаардлагагүй болов гэж боддیں۔ Тэгээд одоо зөв юм дээр зөв энергийг гаргаж ивэл болох юм болов гэж. Би яасан ингэж удаа хүмүүс нөгөө аль улсад байснаар нэг дүгүнд гэхэл одоо Азмаз өөр орнд байсан бол нэг өөр одоо Америкийн гэж эсвэл нөгөө Швейцарийн Канадын одоо юу гэдэг те бүр амар тийм сургууль дэлхийд одоо топ тэтэд ордог мордог энэ төр ихлээр тэрүүгээр ингээл хараалт өгнээл хаста тийм сургууль сурж исэн энэ төр гэл те. Тэг яг үндэ болохоор аль сургууль бүр Монголдаач байсан бай хамаагүй өөрөө л хөдөлмөрлөөл өөрийгөө л сайн хөгжүүлж боловсрч чадчихвэл яг үндэ болол нэг тэр амар тийм нөлөө бол биш юм шиг санагдаад байгаа юм аа. Би бол тэгж боддог. Тий, одоо чи интернет гэдэг юм одоо Монгол улсад ч гэсэн хаан л хаан интернет биш те. Тэг интернетийг ашиглаад Google гэдэг юмыг үнэхээр сайн ашиглаад хийх юм бол хүн ер нь сургуульд явахгүй байсан ч гэсэн л боловсрол эзэмшиж авч чадна гэж болоод тэр нь бол угсаа тодорхой болсон асуудал шүү дээ. Тэгэхээр заавал гадаадад байна гэдэг бол бас тийм чухал өгчин зүйл бол бас биш болоо тэ. Тэгээд ер нь яг тэрнээс гадна хүн би бол хүн ер нь хүн ер нь яг өөрөө хин бэ гэдгээр л үнэлэгдэх хэрэгтэй болохоос биш ямар компанид ажилладаг ямар топ сургууль төгссөн гэдэг нь бол тийм чухал биш гэж ер нь боддог юм байна. Яг тэр бол бас зөв хувийн хэл бодлоо та. Гэтэ мэдээж сайн сургалт өгсөн ясан хүн тэр чинээгээрээ хичээл зүтэл гаргасан байгаа. А гэхдээ тэглээгээд бусад муу сургалт төгсөөд сураад төгссөн хүн баг хичээл зүтэл гаргасан гэсэн үг бас шүү дээ. Тэр хүмүүний чинь анхных нь гарааны зэгүүд нь мэдээж өөр байгаа шүү дээ. Яг үнэ. Миний хувьд Шинэ Монгол гэдэг алхах сургуулийг төгссөн. А тэгэхэд жишээ нь Баяушны 67-гийн хүүхдтэй ажид бол би хамаагүй ил болсон эзэмшиж авч чадсан. Тэр үл юм шүү. Миний анхаас гарсан гарааны цэг маань хамаагүй өөр байгаа учраас би тэр хүний ажид өөрийгөө лаг гэж хэлэх хэрэг байхгүй байхгүй. Хүмүүс хов хүний хөөхөн өөрийгөө яаж хөгжүүлээд өөрөө зүв бодолтой л байх юм бол тэр боловсрал нэтэр ч гэдэг юм яах вэ? Мэдээж хүнд боловсрал хэрэгтэй нь хэрэгтэй. Тэгвэл хов хүн гэдэг талаас хамгийн түрүүнд хүн ер нь төлөвшөх илүү чухал юм болов уу гэж боддог. Ер нь монголчууд ч гэсэн тэгээд төлөвшөөд жохон ёс зүйтэй гэдэг тэгтэй темирхүү байдалтай болоод их юм болвол бид нэр ер нь илүү үдийн багийн зохион байгуулалтанд ороод юм амиг их сайн үр дүнтэй хийж чадах болов гэж боддог. Нэр яг үнэн шүү. Тэгэхээр хүнийг чинь яг одоо байгаагаар нь ингээ бустай харьцуулж өгнө гэх бол айгүй өрөөсгөл болчихж байгаа юм байхгүй тий.
тэр хүний нэрэ гарааны цэг нь хаанаас эхэлсэн байх вэ? Тэр хугацаанд бусдаас илүү хөдөлмөр бас гарсан байж болно шүү дээ. Тэгтэл нөгөө одоо байгаагаар нь ингээ хүмүүстэй харьцуулаад байвал бас ингээд байж боломгүй тий. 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 Ер нь бас тий хувь гаднаас нь ч гэсэн харахад тий ер нь хүн өөрийгөө ч гэсэн бас яг хөө зарим хүмүүс ч одоо ялангуяа энэ Facebook интер social юмнууд ихсээд хүмүүс ч ер нь хүнтэй харьцуулаад өөрийгөө би л нэг алхтаа амарч чадахгүй энэ ястэ ийшээ гоё ингэж явж чадах би тэгэж чадахгүй энэ юм гоё сургалт хийж чадах би тэгэж чадахгүй гэж бодод идэг. Тэр бол айгүй буруу юм болов гэж боддтий. Хүн чинь мэдээж хамгийн сайхан одоо хамгийн гоёогоо юм л тэмцэрвэл гэсэн юм дээрш тавьж байгаа шүү дээ. Тэрнтэй өөрийнхөө өдөр тутмын амьдралыг байнгын харьцуулна гэдэг бол өөр айгүй буруу бах. Тэр чинь нэгэрээ өөртөө ч гэсэн сэтгэлийн зарамт болох болов тий. Тэгээд нүүг дэвдэ ер нь хүн өөрөө л өөрөө өөрийгөө л мэдэх хэрэгтэй болохоос биш. Ер нь амьдрал дээр хүнийг өөрийгөө бусдад харьцуулаад би юм уу ань би илүү байна гэж бодож явах бол буруу л гэж боддоо та. Өөрийгөө өөрөө өөртөө хаал өмнөх байсантайгаа харьцуулах нь бас дээр бах тий. Бусад хүмүүстэй харьцуулж яснаас нөгөө хийний Мэтью Маккани гэж үжиг чинь хэдэн жилийн өмнө Оскар авахтаа нэг хэлсэн спич дээр ярьжсэн бохоо одоо чи хэн болохыг хүсдэг гэсэн чи би 10 жилийн дараах өөрийгөө хүсдэг гэд. Тэгээд гэсэн чи 10 жилийн дараа хурж ирээд асуусан чи өчи ясан тэгээд бодож ирсэн үнэ болцсон гэсэн чи үгүй хаа юусэн болоо гэж дахиад би одоо ч яг 10 жилийн дараах өөрийгөө болохыг хүсэж ир гэж ярьж байгаа. Тэрийгээ бол хизээч үүсэхгүй тэр хүний хизээч үүсэхгүй хизээч тэр хүн шиг лаг болж чадахгүй. Гэхдээ тэр хүн шиг лаг болохын тулд өдрөд тутам хийчихнэ. Тэр бол үнэхээр зөв бодол юм болов гэж бодтой. Гэхдээ мэдээж одоо бус түүний сайн явж байгаа усуудыг харж авах хэрэгтэй. Тэр усуудаа сурах юм хүн суралцж авах хэрэгтэй. Тэ? Тэр бол мэдээж би байнга юм байх асуудал. Гэхдээ өөрийгөө үнэлж дүгнэх гэдэг тал дээр бол өөртөө жоохон ихтгэлтэй. Тийм харьцуулна гэдэг юм бол шаардлагагүй боловч. Японд байгаа хүмүүсийн одоо энэ үнэлэмж нь бие бинийгээ үнэлэхдээ хэрэглээгээрээ одоо дээгүүр дагуураад тийм юм өмсөж хэрэгэлсэн байна гэдгээрээ үнэлдэм болов. Зарим хүмүүс нь одоо Монголд маань гарт үзэгдэл шүү дээ. Нөгөө бусдад мундаг сайхан харагдахын тулд хэрэглээгээ жоохон өндөр байх юм бол нөгөө хүмүүс нь өөрийг нь ингээд жоохон тооч харьцдаг юм уу те. Тиймэрхүү байдал Японд хэрэг байдаг байна. Тийм асуудал Японд бол ер нь байхгүй. Хүн ер нь бол одоо үнэтэй юм авч зүүн гэдэг чинь бол үнэтэй юм авч өмсч зүүн хэрэгэл өмсч хэрэглэнэ гэдэг чинь зүгээр л мөнгө байгаа юу юу л гэдэг асуудал шүү дээ. Тэгээд хүн яг гिचээх юм бол ер нь бол мөнгийг бол олчж болно. Тэр чинь тухайн хүнийг яг үнэхээр илэрхийлж байгаа юм бол биш гэдэг японочууд ч гэсэн үнэхээр ойлгодтой болоо гэж боддیں۔ Ямар ч баян хүн байсан гэсэн зүгээр энгийн хэрэглээтэй л байдаг. Тэг ер нь яг японочдын хувьд тиймэрхүү одоо өмсөн зүүс нэрэ ч юм уу машины дугаар утасны дугаар те тиймэрхүү юмараа бие биенийхээ өрсөлдөнө гэсэн тийм ойлголт бол өөртөө огт байхгүй. Тийм юм бол чухал биш гэд чухал биш юм байна гэдгийг манай монголчуудаас төрүүлээд ойлгоцсон юм болоо гэж боддтой. Манайха яг тэгж байгаад ойлгох байх хэрэгтэй. Ойлгох байх тийм. Гэхдээ одоо бол бас тэгэл том машин боё утас 11 та дугаар энэ гэдэг юм чи бараг л байр сав аз жаргалтай гэр бүлийн сургал илүү чухал юм болчиход байна шүү дээ. А тэгээд ийм амир хөдөлмөрч яна очлараа. За яриа. А зүгээр яриа. Ийм амир хөдөлмөрч тэр годомжиндаа унтаал байж идэг. Ерөөсөө амрах цаг зав олддгоо учраас ингээл олцсон болцоонд метронд ч юм уу тий амраал ингээл байнгын юм ингээл ажилчин ингээд ийм өрсөлдөөн ихтэй ийм орчинд ингээд амьдрахлаар дагаад яг ингээд ийм болж гэнэ үү эсвэл нэг монгол хүний цаанаа нэг ингээд тайван болондоо болох чинь гэс нэг тийм юм бас байна уу эсвэл үнэхээр яг тэдрийн донд ороод бүр ингэдэгөө тэр агай сонирм байгаа аахгүй юу би яг оо яг японочтой адилхан тийм их өндөр темптэй те ажиллаж амьдрэх усуд энд бол өчнө байгаа тий миний хувьд бол бас өөрөө жоохон тайван хүн ч юм уу эсвэл залхуу хүн ч юм уу тийм болоод нэг айхтар тийм болоод биш би бол хүн хийх юм аа хийх За ажлаа бол ажлынхаа цаг дээр хийгээд бусд үтэн хүн гэр бүлтэй цагаа зацуулах хэрэгтэй болов уу гэж боддог учраас ажил гэдэг юмыг бол туснаа авч үзхийг айл болох боддог. Яг яг тэр жоохон шүүмжлэлтэй миний хувьд японочдыг харахад жоохон шүүмжлэлтэй санагддаг юм. Японочд бол бас арай дэндүүх ажилдаг. Амьдралаа алдаж ажилдаг. Тэгээд яг юнитлээ яваад байгааг бас зарим хүмүүс яг мэдээж тэрийнхээ учрыг нь олоод яВДг усуд мэдээж өчнөө тийм сайхан усуд байгаа тийм. Гэхдээ яг юнит л ажиллаад байгаагаа мэдхгүй зүгээр л ажиллаа л гэдэг асууд гэж байдаг. Тэр бол бас их буруу юм болов.
гэж боддтой. Хүн чинь ер нь яах гэж амьдарч байгаа бэ те? Үхтэй надад сая доллар байна уу? 1 доллар байна уу? Ер нь бол хинч хамаагүй шүү дээ. Тэр бол тэл миний өнгөрүүлсэн амьдрал үр хүүхдтэй ямар юм үлдээс ямар юм гэдэг нь одоо тий оюун санааны хувьд хүүхдтэй яаж хүмүүжүүлсэн эсвэл орчин тойрныхоо улсуудад яаж нөлөөлсөн нийгэмдээ ямар сайн нөлөө үзүүлж чадсан бэ гэдэг нь хүмүүнийг тодорхойлох болов уу гэж боддог учраас японочдод шиг бас дэндүү хүүхдтэй гэж ажилланаа гэдгийг бол жоохон буруу юм болов уу гэж боддیں۔ Аа шүүмжилтэй байдаг. Тий. Гэхдээ ер нь бол яг Япон гэдэг орн өдгийг хөгжилт төрсэн шалтгаан нь бол энэ хүмүүсийнх нь хөдөлмөрч чаддаа зангаас нь болсон. Тийм учраас яг Монголчуудын хувьд бол манайхан бол арай л хөдөлмөрч биш байгаад тийм учраас манайхан бол бас хөдөлмөрлөх хэрэгтэй. Хүн заавал юмны үр дүн маргааш ихэд гарах албагүй. Тэ 6 сарын дараа жилийн дараа 10 жилийн дараа гарч ирнэ. Тийм юмыг хардаг, холын юм хардаг. Тэрний хөдөлөө тууштайгаар хөдөлмөрлөж чаддаг. Тийм чадрыг суулгах юм бол өөртөө суулгаж чадах юм бол монголчууд ер нь их хэрэгтэй болов гэж утдیں۔ Тийм. За ингээд өнөөдөр цаг гаргаад маш сайхан зүйлүүдийг ярьлаа. Тэгээ өмнө нь бас ингээд бодож байгаагүй талаас бас бодож байгаагүй зөндөө юмнуудыг ярьж гисэнд маш их баярлаа. Тэгээд энэ нэвтрүүлгийн зорилго нь угаасаа би айгу мохос надад амар мохос. Энэ нэвтрүүлгийн зорилго нь надад амар ашигтай. Өөрөө ингээд хүмүүс ингээд юм сонсно. Яг өөрөө ярьж байгаа учраас айгу ацтай тэр. Аа дээрэс нь сонсож байгаа хүмүүс маань давхараас хүн хүний үзэл бодол, хүн хүний туршлага тэр бүхнээс ингээ өөртөө авхаа аваад ингээд эн чинь айгу маш өгөөчтэй байхгүй юу? Хүн хүсэх юм бол ашиглах юм бол тэгэхээр энэ нэвтрүүлгийн маань ерөөсөө л гол зорилго нь ерөөсөө энэ байгаа. Тэг өнөөдөр бас ингээ зорилгодоо хүрээд маш сайхан өмнө нь сонсож байгаагүй ойлгоогүй зүйлүүдэд сонссондоо маш сайхан байна. Тэг ингээ нэвтрүүлэг болгоны дараа бол амар гоё кафетай байдаг. Зя тэгээд яг би намайг нэвтрүүлэгт ороочих гэдэг хэрэг нэггүй гайхсан л да. Би ч ер нь бол хийж үтээс юм багтай. Өчнөө мундаг бол зөндөө их байна миний иргэн тойронд. Тэр усуудыг хараад би бол хажууданд ингэж юм ирэх тийм эргэхтэй болов уу гэж бол эхлээ бодсон л да. Тэгээ яг зүгээр яг хүн үзэл бодлоо илэрхийлж явах хэрэгтэй. Мэдээж миний энэ үзэл бодол хүн таалагдаж болно таалагдахгүй гэж болно тий. А тэрэнд нь эсэргээр чиний эн чинь шал тэнийг байна. Чи юмагаар юм яриад байгаа бай гэдэг хүн ч хэлж болно. Тийм байх юм бол эсэргээрээ би тэр хүнтэй сайхан юм ярьж хагаад миний яг бодлын юу нь болохгүй байна гэдэг бас олж мэдх юм бол надад ч гэсэн бас өгөөж тийм болох бах тий. Ер нь яг хүмүүс залуучууд маань юмыг тийм өөрийн өнцгөөс юмыг олж хардаг. А гэхдээ эсэргээрээ бас бус түүний юу бодож байгаа вэ? Яагаад тэр хүн ийм үзэл бодолтой байна вэ гэдгийг үнэхээр яг хичээж тэр хүний юмыг сонсдог байх юм бол өөртөө хөгжих болов уу гэж боддог. Тэгэл би ингэж бодож байна, чи тэгэж бодохгүй бол цаашаа. Тиймэрхүү байдлаар хандаад байх юм бол өөрөө хөгжиж чадахгүй. Ер нь хэцүү шүү дээ. Тийм учраас би бинтэйгээ байнга ярилцдаг байх гэдэг айгүй чухал юм болов уу гэж боддог. Би бинтэйгээ санал бодлоо солилцсон, би нэгэ шүүмжлэн тэр нөгөө бүтээл шүүмжил гэж хэлээд байдаг л юм болов уу гэдэг лээ тий. Тэгээ тиймэрхүү юм бол хүнд үнэхээр хэрэгтэй гэж боддог. Тийм учраас залуучууд он гэсэн мэдээж өдөр тутмын амьдрал Монголд байгаа гадаадад байгаа монголчууд он гэсэн өдөр тутмын амьдрал хүн мэдээж завгүй байгаа. А гэхдээ тэндээсээ цаг зав гаргаад бусдаагаа ярилцах тий. Өөрийгөө хөгжүүлэх цаг гэдэг юм байнгын өөрийнхөө амьдралд тодорхой хэмжээгээр оруулж суулгаж өгөх юм бол хүн ер нь байнгын өсч дивчж өвж явах бол гэж бодож байна да. За тиймээ яг нь өнөөдөр ярьсан юм дандаа нэг тийм хувийн бодол маяг юм уу те. Тэгээд намайг бас сонгоод тиймэрхүү юмыг манд асууж сонирхсан явдалд их баярлалаа. За. Тэгээд цаашдынхаа ажил үст энэ дэр амжилт хүсье. Олон монголчууд ч гэсэн. Олон монголчуудад сайхан мэдээд өгөөгээд тэгээд олон хэдэн жилийн дараа бүгдээрээ сайхан Монголд очиод Монгол орно хөгжлөх байхаа гэж үзэж байна. За баярлалаа. За баяртай.